아버지. 와. 이제 아버지 안 할게요. 나도 자식 안 하고. 어째 네가 자식질 했는데? 여기서 나오지 마세요. 실수로라도 나오지 마세요. 아버지 만나면 엄마 맞은 만큼, 나 맞은 만큼 하루 동안 다 때려줄 거예요. 그대로 거기서 죽으라고. 엄마 옆에 얼씬두거리지 말라고. 내가 가만히 안 놔둘 테니까. Jack, сайн байна уу? Энэ удаагийн миний ярих кино бол 2018 онд нэлт хийжсэн Kiss to the Heart мэйх Korean comedy drama байна. Гол дүрүүдэд нэрийг нь мэдэхгүй ч дандаа таньдаг хүмүүс тоглосон болохоор цаанаасаа л нэг сэтгэл дулаахан кино болсон байлээ. Ингээд шууд кинонд орцгоё. Энэ залуу Ким Жуха гэдэг. Тэрээр өнгөрсөн амьдралдаа боксинг, спортын Азийн аварга байсан боловч ягаад ч юм бэ карьераа дуусгаж гудамжинд зург тууц тараадаг ажилтай болсон байна. Номын санд хоноглож нийтийн бие засах газар ариун цэвэр сахих тэрээр өдгөө 40 настай ч гэсэн боксинг спортоос бүрэн холдож чаддаггүй. Нэг өдөр найзтайгаа ажлынх нь ойролцоо байрлах зоогийн газарт тед орох боловч санамсаргүй байдлаар Ким Жуха тэнд олон жил уулзаагүй ээжтэйгээ таардаг. Ким Жуха, мачэ. Кги ни 군대 나오고 벌써 10년도 넘었네. 엔 올스트 따라 만화 залуу жаахан сэтгэлээр унчсан. Тгээ дээрээс нь халамцуу удамжаар алхаж яваад машин өргөлжөгдөв. Манай залуу азар хүнд гэмтэл авалгүйгээр тэр оройно ухаан ордог. Маргааш өглөө нь Ким Жухаг дайрсан эмэгтэй түүний гэртээ хүлэн авч уулзсан. Энэ эмэгтэйг Хангаюул гэх бөгөөд түүнийг дайрсан жолооч. Мөн괜찮아요? Сонсимд дүн гэтэн гоя. Хамбуру нангбиажи ма. Ундарлык бол хүнээ зураа. Үүний ард түр харин түүний ээж хүүгээ өдөрчөн бодож найзаас нь түүнийг сургалан ирдэг. Арай гэж Ким Жухатай уулзаад очих газаргүй бол манад очиж амьдрья гэж хэлнэ. Чинтэя. Омнага марэтэ. Йога жоа хёнгида. Инсаэра. Энэ бол түүний дүү Чинтэ. Хоёрдугаар зэргийн аутизмтай хэдийгээр тэр юм харагдаг ч гэсэн түүний IQ дунджаас дээгүүр байгаа зогсохгүй нот мэддэггүй ч гэсэн тэр сонсголоороо төгөлдөр хуурыг маш сайн тоглодог. Шинэ гэртээ болсон манай залуу дүүгийнхээ өрөөнд ганцаараа унтахаар болдог. Музыка! Чинтэя, илабара! Чинтэя, яга, вайдэхэн? Маргааш өглөө нь Хангаюул Ким Жухатай ганцаарчилж уулзсан. Ягаад ч юм бэ нэг хөлтөрийг доголч яв Хангаюул тентхийн зөөгч хүүхэнтэй санамсаргүй мөргөлдснөөр хиймэл хөлөө ил гаргачихдаг. Хэдэн жилийн өмнө автосалд орж хоёр удаа хөлтэйгүр нь машин гарснаас болоод ийм байдалтай болсноо түүнд ярьж өгдөг. Тэдний яриа Ким Жуха түүний нэгсэн 2 сая юаныг өгснөөр энэ удаа өндөрлөн. Оройн ээж нь түүнээс маргааш дүүгээ эмнэлэг дагуулад яваад өгөөч. Би амжихгүй болчихлоо гэж гуйна. Мэдээж манай залуу зөвшөөрснөөр Тэр хоёр автобусандаа суугаад явж байна. Ва, дангэн. Өдөр гээд байгаа. За, хэн гээд байгаа вэ? Аа, шипак тэгтээ. Яа, өдөр. Агшаа бооруу гээ. Айси, айси, айси. Тэгээ гоо зөв хөгий гоо 300 일 동안 가려면 어느 쪽으로 가야 돼요? 어여. 하면 될 거 아닙니까? 벌건 대낮에 남의 아파트에 와서 어떻게 똥을 쌉니까? 예. 이거 노상 방뇨 등에 그냥 아, 똥머리 죽겠는데 그럼 화장실은 안 보이고 그럼 어디다 써? 아, 와 둘 다 전화를 안 받노? 아, 말도 마요. 아, 오늘 완전 진짜 어딜 감기고 도대체? 내 심장이 벌렁벌렁 뛰고 네 기다리는 사람은 생각 못 하나? 경찰서가 써요. 이게 뭔 소리가 도대체? 책임졌으면 어른답게 행동해야지 책임 못 지겠으면 전화를 하든가 너희들 기다린다고 하루 종일 내 심장이 벌렁벌렁 뛰고 네 기다리는 사람 진태야 경찰서는 와갔노? 진태가 아파트에서 똥 쌌어요.
Жинтэйгээ яж ажил дээр цэвлэгээж байтал тэдний дараг түүнд 35 сая юаны шагналын сантай мөн дээр нь сургууль сурах хэрхэн бичихтэй төгөлдөр хуурын тэмцээ болох гэж байгаа талаар түүнд хэлдэг. Ким Жухагийн эцэг гэж өдгүй амтан арх ууж ихнэрээ байнга зодож дарамтлагдаг байсан учраас хөөрхөн эмэгтэй үүнийг нь төсөлгүй хүүгээ орхиод амин хорлохоор хам өрний эрг рүү явсан юмсан ч. Түүний энэ үйлдэлийг харин хажуугар нь явж байсан эр зогсоосноор тэр амьд үлдсэн байна. Харин Ким Жухагийн хувьд аав нь шорон дуурж ээж нь ор сургүй алга болсон учраас хүүхэд нас нь үнэхээр л хүнд хэцүү байсан нь ойлгомжтой. Жаахан сэтгэлээ тайвшруулж гадуур алхаж байгаад манай залуу гэртээ эргэж ирнэ. Муу тэнгигтэй. Сайн байна уу? Хөөе. За. Уулзч байна уу? Тэ. Гом мэдэх үү? Тэ. Гом байгаа юу? Тэ. Маргааш нэ ээж нь би Бусаан руу нэг сарын хугацаатай ажиллаар явах хэрэгтэй байна. Чи дүүгээ нэг сар хараад байж байгаач. Тэгээд бас жинтэй гин тэмцээнд оруулмаар байна. Дүүчийн боломж бий. Хэрвээ тэр төрүүлвэл шагналын мөнгөний талыг нь чамд өгье гэж хэлдэг. Ким Жухаач мөнгө хэрэгтэй байсан болохоор ухаантаас үнийг зөвшөөр. Үүний дараа тэд хамтдаа гадуур хооллож гэртээ нэргэж ирээд анх удаагаан цагийг зугаатай өнгөрүүлдэг. Өглөө болж ээж нь ажилдаа явхад манай хоёр гэрээ сахиад үлддэг. Үүний дараа тэд гудамжинд зурэг тууц тараах ажилдаа гарах бөгөөд Ким Жуха хэсэгхэн хугацаанд дүүгээ ганцаар ингээд орхих тэр мөчд жинтэй алга болсон байдаг. Ажлаа дуусгаад ахトゥ хоёр төргөн хоолны газар бүүргэр идээд сууж байна. Дүүгээ кас руу явсан хойгуур юу гинхтлэг гүлрүүд байд юм бол гээд утсын нэг хартал нөгөө хангаёл гээд Ким Жухаг дайрсан хөөрхөн бүсгүй төгөлдөр хуур тоглоод сууж байдаг. Маргаашин шууд л түн дээр жинтэйг дагуулад хүрээд ирнэ. Дүүг маань сонсоод өгч тэмцээнд орох гэж байгаа юм л да. Чамайг л өдөр шөнөгүй үзэж дуурайдаг хүн. Ямархуу төвшөнд байгааг нь хараад хэлээд өгөөч. Гэтэл уучлаарай би дахиж төгөлдөр хуур тоглохгүй. Одоо яваад өгөө гэж гуйдаг. Жинттэй хүссэн тэмцээнд орж өөрийнхөө үзүүлбэрийг тултал үзүүлэх боловч түүний бие авч яваа байдал гаднах төрх гээд шүүгчдэд таалагдахгүй зүйл олон байсан учраас манай залуу төрүүлж чаддаггүй. Үүнийг харсан Хангаёл ерөнхий шүүгчтэй уулзна. Тэр хэдийгээр шударгаа шүүсэн гих боловч жинттэйтэй энэ зэрэгцэх чадвартай хүн тухайн тэмцээнд оролцоогүйг хэн хэн нь мэдэж байлаа. Энэ үйл явдлын дараа манай хоёр дахиад л нөгөө боршуур тарах ажилдаа гардаг. Өдөр хальт амрахтаа дүүгийнхээ өмссөн бодолкийг хараад сунчсан хачи юм гэж бодож шинийг авч өгөхөөр ойрхон дэлгүүр лүү явдаг. Төгөлдөр хууртайг нь дүүдтэй сонгоод эргээд ирсэн чинь жинтэй бас л алга болчихсон байна. Гадуур нилээ тайж байгаад гертэ байж магадгээд эргээд ирсэн чинь ээж нь гертэ ирчихсэн байж таа. Ирэн такнасы? Ва. Жинтэй гачи анисэн. Ай, дараа такны гачи. Жохая. Жинтэй өдөө энэ нөө. 일할 게 아니다. 너는 반대쪽으로 가라. 아, 찾는 대로 서로 먼저 전화하자. 아이씨, 너 뭐하는 새끼야, 이 새끼야.
어디서 주먹질 니가? 니가 형 아이가? 니가 형이면 알 잘챙이가? 그래 데리고 있어야지. 아르 원데이 너. 아르 원데이. 내가 세주 보기 빠르게 미친 김주호가 ээжийнхээ хуучин ажил руу очиж бусаан явсан ажил нь хэзээ дуусах вэ гэж асуутал ээж чинь аль дээр ажилласаа гарсан шүү дээ гэж хэлхэн тэр. Ээжийнхээ байгаа газрыг байрны эзэн авгаагаас мэдээд яваад очтол ээж нь хорт ховдор дуусчихсан химийн нэмчилгээ хийлгээд би нэг л сайнгүй харагдана. Маргааш болоход хангай юул жинтээ дээр хурж ирдэг. Үүний ардуур харин түүний ээж нөгөө тэмцээний гол шүүгчтэй уулзаж удахгүй болох гала тоглолтод жинтэйг оруулаа гэж хэлдэг. Ээж нь энэ шүүгчийг юу чгүй гуйлахч юм байхтан хөл дээр нь босгосон гэж ойлгож байна. За тэгээ жинтэй төгөлдөр хуурын тоглолтод бэлдэж байна. Харин Ким Жуха Канад явж мөнгө цуглуулах төлөвлөгөөтэй байсан ч үүнээсээ татгалзаж дүүтэйгээ хамт амьдрахаар шийддэг. Тоглолтын өдөр болоход ээжийн эмнэлгээс нь авч ирээд тайзан дээр гялалцаж байгаа жинтэйг харуулдаг. Үүний дараа ээжийнх нь оршуулах болж дахиад л жинтэй энэ үеэр алга болдог. Хаан байгааг нь мэдэж байгаа учраас Ким Жуха түүгэн олоод гараас нь хөдөлсөнөөр кино маань дуусдаг. За ингээд л энэ удаагийн дугаар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.